Сайхан өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн иргэн гол дур бол Хятад улсын Янжао хотод 1984 онд төрсэн Ван Яню гэдэг эмэгтэй юм. Түүний аав нь нутгийн бизнесийн өрөөний нэр хүндтэй чадварлаг бизнесмен байсан бөгөөд тэдний гэр бүл зочид будал утасны худалдааны салбарт амжилттай ажиллаж маш их мөнгөтэй болжээ. Януу айлын ганц охин тул бага наснасаа эрхэлж өссөн эд хөрөнгийн талаар хизээж дутагдаж үзээгүй. Тансаг хайр дүр өмссөн болохоор тэр багаасаа бардам өөртөө итгэлтэй болсон. Гэхдээ Яню зөвхөн гэр бүлийн хөрөнгө чинээгээр азтай байсангүй. Өөрөө ч үнэхээр ухаантай хөдөлмөрч нэгэн байв. Тэр багаасаа л сурлах сайтай дээд сургуулаа төгсөөд гэрийнхээ бизнесийг өвлөхийн оронд өөрийн хүч хөдөлмөрөөр амьдралаа босгохоор шийдсэн. Ингээд өөрийн чадвараар Хятадын банкны Янжао салбарын зээлийн элтэс шалгарч олонний хатаргалаар дүүрэн нэр хүндтэй баталгаатай ажилд оржээ. Энэ ажил түүнд хотын хамгийн баян чинээлэг нөлөө бүхий хүмүүстэй харилцах боломж олгож, Яню мөнгө, эрх мэдлийн үнцнийг бусдаас хавьгүй илүү ойлгож, тэдний түнд ямар тогтолцоо байгааг нүдэрээ харж мэдэрсэн. Ийм орчинд ажилласан нь түүний нөхөр тавих шалгуурыг маш өндөр болгосон. Энгийн ирчүүд түүний нүдэнд өртөх боломжгүй байлаа. Тэр өөртөө тэнцэх байр суурьтай, санхүүтэй үнэтэй гэрлэж, хамтдаа хүчтэй гэр бүл болмоор байжээ. Ингэсээр 2010 он болж Яню 26-наас хүрсэнч түүний хайрын амьдрал тогтож өгсөнгүй. Эцэг эхийн санаа зовж эхэлсэн. Тэгэхэд хэн нэгэн түүнд Хуаню гэдэг залууг танилцуулжээ. 1981 онд төрсэн түүнээс 3 насаар ах энэ нэр Янюгийн сэтгэлд анхны уулзалтаараа л маш хүчтэй, сайхан сэтгэл төрүүлсэн. Тэр баян айлын эрхийн тэнэг залуу шиг дээрэнгүй, гэр бүлийнхээ өрөнгийг гайхуулдаггүй, харин маш боловсон, бусдад анхааралтай, ээлдэг зан гаргадаг байв. Яню юу хэлсэн, ямар жижиг зүйл ярьсан ч бай, бүгдийг сандаг. Шөнө орой хүртэл ажилласан үед нь халуун хоол бариад очих үеч байлаа. Сэтгэл санаа тавгүй үед нь инээлэх гэж хичээдэг. Түүний мэдрэмжийг мэдэрч хажууд нь байж чаддаг байсан. Түүнээс гадна Яню болон түүний аавын хамгийн чухал шалгуур гэр бүлийн байдал нь яг тохирч байлаа. Хуанюгийн аав Хуан Давлун Янжао хотын төрийн өмчийн хяналт удирдлагын орооны дарга буюу хотын улс төр бизнесийн хамгийн нөлөөтэй хүмүүсийн нэг байсан. Хотын бүх төрийн хөрөнгө томоохон төсөл ашигт ажиллагаатай салбаруудаас эхлээд ямар ч хэрэг дээр түүний үг чухал байв. Харин Хуаню өөрөө ч энгийн нэгэн биш. Хотын сангийн газарт ажиллаж байгаад удалгүй аавынхаа нөлөөгөөр хотын олон нийтийн нөөцийн төвийн худалдаа авалтын эдэлцийн дарга болж дэвшжээ. Энэ танилцаанд тэдний гэр бүлд яг л Тэнгэрээс ирсэн аз шиг санагдав. Хэрвээ хоёр гэр бүл гэрлэлтээр холбогдвол бизнес, улс төрийн хүч нэгдэжээ гэсэн үг. Тэгвэл тэднийг энэ хотод дийлэх хүн гарахгүй гэж итгэж байв. Тиймээс Яню эргэлзэлгүйгээр энэ харилцааг сонгож бүх сэтгэлээ өгсөн. Тэр энэ удаагийнх бол жинхэнэ зөв хүн гэж өөрийгөө итгүүлж, Хуанюд бүх хайр халамжаа зориулжээ. Харин Хуанюч тэр үгийг баталж буй мэд. Янюгийн мөрөөддөг бүхэл тансаг брэндийн зөв үнэтэй бэлгийг харамгүй авч өгдөг байлаа. Мөнгө харамлахгүй хүссэн бүхнийг нь авч өгдөг байдал нь Янюд эр хүн шиг халамжтай, жинхэнэ хайрын илэрлэл мэт санагддаг байв. Гэхдээ Яню банкны зээлийн ажилтан, мөнгөний урсгал, хүний орлого хөрөнгийг шууд л ойлгодог хүн. Тиймээс цаг хугацаа өнгөрөх тусам Хуанюгийн зарлага түүний энгийн төрийн албан агчийн цалинтай юр таарахгүйг анзаарч эхэлсэн. Хуанюгийн ээж жирэллигийн ажилтан, харин аав хүү хоёр өндөр албан тушаалтайч төрийн албан агчийн орлого олон нийтийн мэдэх тодорхой хэмжээтэй. Тэр орлогоор тансаг машин унаж, хэдэн 10 саяын хаус авч томоохон хөрөнгө оруулалт хийнэ гэдэг бараг боломжгүй зүйл. Гэхдээ Яню хайрандаа сохоржээ. Ухаанаараа энэ нэг л биш гэж мэдэрсэн ч зүрхэнд мөнгө хамаагүй хайрал байхад болно гэж өөрийгөө тавьшруулдаг байв. Яню хурим мэхийг хүсэж 2015 оноос эхлэн энэ тухай үргэлж ярих болов. Гэвч Хуаню болтож би залуухан байна, ажил амьдралаа эхэлж бодох хэрэгтэй гэх шалтгаанаар 6 жилийг өнгөрөөсөн. Яню твцээр байж түүнтэй хамт амьдрахын тулд нэг байранд нүүж ороод бараг л эхнэр нөхөр шиг амьдрах болов. 2017 он болоход тэд яг 7 жил хамт байжээ. Эцэст нь хурмын өдөр товлогдож Яню маш их аз жаргалтай байв. Хурмын бэлтгэл эхлэхээс л Хуанюгийн зан огцон мөрчлөгдөв. Ууртай, ширүүн болж Яню юу санал болгосон ч шууд эсэргүүцэн. Тэр бүр Янюг дандаа материал боддог, гадаа төрх өдөг гэж буруутгаж эхэлсэн. Яню дотроо үргэлж ингэж боддог байв. Би мөнгө гуугаагүй, манайх ч өөрсдөө боломжтой айл. Зүгээр л албан ёсоор эхнэр нь болмоор байна.
Гэхдээ бүх ажлыг Яню л хийсэн. Хормын зардлыг тэрл төлж, бэлтгэлэгч тэрл хариуцсан. Харин Хонью бол ажилтай байна гэсээр гэртээ шөнө ирэхээ болж эхэлжээ. Төд удалгүй нэг шөнө найз нь түн рүү залгаж Хонью танихгүй эмэгтэйтэй хамт машин цун цэцэд бодол руу явж байна гэж хэлэхэд Яню галзуурсан мэт одоо л өмнөнийг олохгүй бол дахиж боломж олдохгүй юм шиг мэдэрч машинаа барин гарлаа. Хоосон гудамжинд 2 машин кинон дээрх шиг хурдлан дахивч 7 жилийн хайр зам дээр тоос болж хийсэн. Эцэст нь тэр гүйц чадалгүй уур хэлэнгээр дүүрэн шууд Хоньюгийн гэрийн үдийг шүндүнд тасгийтл балбан бүх гомдлоо орлон гаргав. Тэр цагаас эхлэн амьдрал нь бүр дуусшгүй хэрүүл бие биедээ итгэх итгэлгүй өдрүүд болов. Хонью алдаа гаргасан үедээ илүү үнэтэй бэлэг авч өгч тайлбарлахыг оролдогч Янюгийн сэтгэл доторх анцаам бүрж томорсоор 2 гэр бүлийн хоорондын харилцааж улам муджээ. Охин минь альбан тушаалтай айлын бэр болвол манай бизнес илүү баттай болно гэж найдаж байсан. Гэтэл үнэндээ Хоньюгийн аав Янюг огт хүлээн зөвшөөрдгүй байв. Тэр бизнес эрхэлдэг хүмүүсийг зүгээр л мөнгө хөөсөн гэж дорд үздэг. Мөн Яню шиг өөрийн байр суурьтай, зоригтой эмэгтэйчүүдийг хянахад төвхтэй гэж боддог хүн байсан. Түүгээс зогсохгүй 7 жил болчиход байхад ч олон нийтийн өмнө аль биесээр ирээдүйн бэр гэж хүлээн зөвшөөрөөгүй нь Янюгийн бардам занг улам шархлуулж байлаа. Хоёр талын зөрчил далдч гисэн тасралтгүй үргэлжилж Хонью хоёр талдаа худал хийлж дарамтаа сухтах гэж явхаа зөөр гарцгүй мэт болов. Нэг удаагийн маргааны үеэр Яню уйлан байж хинч чамайг танихгүй байх үед би чамтай хамт байсан. Дарга болтол чинь би чамтай байсан. Би баг ч гэсэн туслан бидтэй гэхэд Хонью энэ бол миний аав яач чи юу ч хийгээгүй гэж загнаж 7 жилийн итгэл хайрыг нэг өгүүлбэрээр өгөөе. Тэр өдөр нь 2017 оны 7 дугаар сарын 8 байсан юм. Яню өмнө нь Хоньюгээс зээлж хэрглэж байсан машиныг буцаан өгөхөөр доор улцгаар болсон. Бүх зүйл энгийн байх шиг санагдсан ч Хонью машины хаалгын онгойлон үнэрлээд машины доторх тамхины үнэрийг анзаарч Яню өөр эртээ явсан гэж орилон доромжилж эхэллээ. Яню тайлбарлахыг оролцсон ч Хонью галзуурсан мэт уурлаж түүний үснээс сулгаан татаж машин мөргүүлэн нүүр биерүүн хэдэн минутын турш цохиж нүдийг чинь сохлон шүүгд дарамталж газар унтлан цоджээ. Яню арайхийн гар утсаа гаргаж цагдаа дуудсан ч Хонью бүр айсан шинжгүй байв. Цагдаа ирж хоёуланг нь байцаав. Яню мэдүүлэг өгч байхдаа ширээн дээр тавьсан баримтуудыг харахад Хоньюгийн хувийн мэдээлэл дээр гэрэлсэн гэж бичсэн байлаа. Энэ бол Янюгийн амьдралын хамгийн том цохилт байв. 7 жил хайрлсан, хорин минь гэж итгэсэн хүн нь өөр эмэгтэйтэй алитийн гэрэлсэн байсан. Хонью ч нуухаас салхаж, "Тийм ээ би хэдийн гэрэлсэн. Тэгээд яасан гэж чи чимээгүй зайлж үзгэж ирээ зэргүй хэлжээ." 7 жилийн хайр, ирээдүйн бүх мөрөөдөл зүгээр л тоглоом байсан. Ингээд Яню эмнэлэгт очиж биеийнхээ гэмтлийн зургийг авч нотлогоо болгон цагдаад өгсөн ч хэд хоногийн дараа Хоньюгийн аав гахт эдэн дээр очиж 550 мянган юан өгье өргөлөө буцаа гэж шаардав. Тэд татгалзахад Хуаны гэр бүлийг хинч дээлэхгүй тэнэгдэх хэрэггүй гэж занал хийлжээ. 2017 оны 9 сарын 5-нд хэргийг хэрэгсэхгүй болгох шийдвэр гаргаж Хуаны гэр бүлийн хүч хаана урдгийг Яню өөрийн нүдээр харлаа. Тэр мөчид Янюгийн зүрхэнд хайр гэж юу ч үлдээгүй зөвхөн өшөө авалт шудраг асны төлөөх шатаж буй гал үлдсэн юм. Хоньюгийн аимшигтайгаар дээрлэж айлгаж хууль хүртэл хамгаалж байгаа нь зөвхөн нэг шалтгаантай гэдгийг Яню ойлголоо. Түүний ард бүх хотыг сүдрээр бүрхсэн Хуаны аав хундаавлан гэгч авраг мод зогсож байв. Хэрвээ тэр жинхэнэ шудраг асыг хүсэж байвал эхлээд тэр том модыг үнцээр нь цуг татах ёстой. Ингээд Яню хамгийн болчимгүй хамгийн зоригтой шийдвэр гаргав. Тэр нь өшөө авалт. Яню ажлаасаа шууд гарч олон хүн мөрөөдөөж хүрч чадахгүй нэр хүндтэй банкны зээлийн хэлцээ ажлаа хаяад бүх цаг бүх хүчээ зөвхөн Хуаны гэр бүлийг унахад зориулгаар шийдэрлэв. Яню тэр мөчид 7 жилийн бүхнийг санав. Хоньюгийн ярьсан бүх үгийг хит их тансаг амьдрал яаж олсон тодорхойгүй их мөнгийг тэр бүхнийг анзаараад л явжээ. Тэр шөнө нойргүй сууж Хуаны гэр бүлийн бүх хаяг, үл хөдлөх хөрөнгө, машин тэрэг, үнэт зүйлсийг чагсаасан том өснөгт гаргав. Маргааш нь тэр тэдгээр хаягаар өөрийн биеэр очиж зураг авч хөрөнгийн гэрчлэгээний хуулбар хайж аль болох олон баримт цуглууллаа. Яг л мөрдөн байцаагч шиг ганцаараа сул дорой эмэгтэйч зөрүүд шантрахгүй, хэнийг ч айлахгүй байж болох ч хинт ч бууж өгөхгүй юм бол Яню байлаа.
Тэр бүхэн нь баримт болж бүрдмэгц Яню Хуанда аваланг авилгын эрэг хууль бус хөрөнгөний талаарх мэдээллийг Янжуу хотын хяналт шалгалтын комист өгч өргөлөө дахин бичиж эхэлжээ. Гэвч энэ бүхнийг авсан дарга нар зүгээр л чимээгүй алга болно. Давуулангийн нөлөө хэтэрхийх энэ хотод түүнтэй хинч сүрдэггүй байв. Тэгэхэд Яню айгаагүй шууд Нанжин руу явж мужийн төвийн хяналтын байгууллагад очин өдөр бүр гомдол гаргаж бүх баримтаа өгсөөр байв. Өдөр хоногоор Яню өөрчлөгдөв. Өмнөх шиг хэрхэлсэн баян айлын охин биш. Хууль шударгаас хамгаалахын төлөө ганцаараа зүтгэсэн хатуу зантай эмэгтэй болжээ. Хуаны гэр бүл Янюгийн хөдөлгөөн бүрийг ажиглаж эхлэв. Нэг мэдэхэд уцруу нь айлхан сүрдүүлсэн мессежүүд хараал зүхэл бүр гудамжинд даална гэх санал хэлэл. Тэрнээс болж Яню сэтгэл готролд орж эмнэлэг хүртэл хэвдсэн. Гэтэл Хуаню сошиалд өөрийн шинэ их нэртэй хамт аз жаргал дүүрэн зураг тавьж хурим нарай хийж байжээ. Үүнээс хойш Яню чимээгүй тэмцэгэнд хангалтгүй гэдгийг ойлгож дэлхийн нийтэд мэдэгдэх олон нийтийн хүчээр тэднийг унахаар шийдэв. Ингээд тэр бэлтгэсэн бүх материал баримтаа интернетэд тавьж өөрийн үр зариг гарган дуу хоолойгоо илэрхийлсэн бичлэгүүд хийв. Яню олон нийтэд хандан намайг өнөөдөр аллаач энэ нотлохоо үннийг илчилнэ гэд хэлсэн. Энэ үг мянган хүний сэтгэл төрөв. Тэр бичлэг баримтууд цахим орчинд гал шиг тарж эхэлжээ. Төрийн өндөр альбан тушаалтны хүү 7 жил урамч хайр ярьж баян айлын охиныг мэхэлж зодсон нийл боллоо. Авилгаж даргын хүү нууц амрагийн харилцаагаа нууж чадаагүй гэсэн гарчгууд цувран гарч олон нийтийн уур хилэн дээцэгтэй хүрсэн. Ингээд төр засагч энэ асуудлыг тоохгүй өнгөрөх боломжгүй боллоо. Эцэст нь 2018 оны 3 дугаар сард Хуанда авуулан шалгатаж эхэлсэн. Янюгийн олон сарын хичээл зүтгэл жинхэнэ үр дүнгээ өгч байсан нь тэр. Аавыг нь шалгаж эхлэмэгц хүү Хуанюрч мөн дахин шалгаж түүний Яню руу халдсан хэрэг дахин сөхөгдөв. Хуаню яг 5 хоног баривчилдах шийтгэл авсан. Тэр хугацаанд 17 сая юань мөнгө угаасан эргээ өөрөө хүлээн зөвшөөрсөн байна. Ингээд 2019 оны 5 дугаар сарын 28-нд Хуанда авуулан авилга хөрөнгө завссан хэрэгээр 10 жил 6 сарын ойрхол авч бүх хөрөнгийг нь улсын мэдэлд хурав. 2019 оны 8 дугаар сарын 29-нд Хуаню мөн хууль бус бизнесийн эрэгт буруутай гэж үзэн 2 жилийн орхиол сонслоо. Аав хүү хоёр нэгэн үед хот даяар дийлдэшгүй хүчрхэг гэгдэж байсан гэр бүл ганцхан эмэгтэй зогсолтгүй тэмцлийн өмнө ганхаж эцэстээ шоронд орсон үнэхээр зохиолмит санагдаж байв. Яню би яллаа шударгаас ялав гэж бодсон байх. Гэвч хувь тавилан хизээч юм амархан аз жаргал бэлгэлдэггүй. Хуаню шүүгтээр мэдүүлэг өгөхдөө өөрийгөө аврахын тулд бүх бурууг Яню руу түлхжээ. Тэр мөнгө угаасан гүйлгээ гэр бүлийнх нь компани картаар хийгдсэн гэж Яню үүнд оролцсон гэж мэдүүлсэн байна. Мөнгө угаасан гэдэг карт Янюгийн нэрээр байсан. Тиймээс энэ нэрэгт Хуаню ганцаараа биш Янюч бас холбоотой мэт харагдсан. Ингээд Янюг хууль бус бизнес хийсэн гэж буруутгаж эхэлжээ. Ингээд 2020 онд шүүх Янюд 3 жилийн орхиол оноо. Санаа нь багтангүй тэр өөрийн амьдралыг сүрүүлсэн этгээдээсэж 1 жил илүү хугацаагаар шоронд орогдохоор боллоо. Ингээд Яню баячуудын эрх охин нэр хүндтэй банкны ажилтан авилгын эсрэг тэнцэн Баатар хоригдол гих 4 туйлын ялгаатай амьдралыг богино хугацаанд дамжижээ. Түүнийг хүмүүс янз бүрээр л дүгнэв. Зарим нь өрөвдөж тэр зүгээр л 7 жилийн хуурмаг хайрын охирогч гэв. Зарим нь буруутгаж хайрандаа сохорч өшөө авалтанд автаж өөрөө хууль зөрчсөн гэв. Зарим нь бахархаж шудрыг осыг хамгаалахын төлөө хинч зориглдгүй дайнд ганцаараа тулалдсан жинхэнэ Баатар гэв. Гэвч ямар ч дүгнэлт хийсэн бай нэг л үннийг хинч үүсгэж чадахгүй. Буруу үнэ хайрлуул аз жаргал биш амьдралыг шатааж устгадаг аюул болдог. За ингээд өнөөдрийн бичлэг маань энэ нүрээ дуусаж байна. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк сава заавал дараад өгөөрэй.